Тэрээс бодлын олгооч нэр явжсэн тий. Тийм шүү дээ. Амраахын кинонд явжсэн тий. Оюутан бахта. Ер нь бол аюу олон кино өсөөл эхэл. Гэрлийн туслах, гэрэлтүүлэгч гэл. Тэгэл ямар сандаа нөгөө амраах чи оюутан сууст ороог байсан бохгүй. Бодлын улгаач тавьж байгаа. Ахаа би жүжигчин болмоор байна гэсэн чи. За болоо мэдүү чи юу? Царайгаар ийм царайтай яаж жүжигчин болдог гэдэг. Амраах тэгж байгаа бохгүй. За. Тэрэгтэй чи зүгээр яг гоё энэ киноны арын алба гэдэг зүйлийг бааз бааз гэдэг. Тэгэл би чи нэг жоохон сэтгэлээр унаад. Тэгэл за амраахын үг чи яах вэ гэл шууд шалгалтаа өгөөл шалгалтанда тэнцчихдэг байхгүй. Хинэггүй ч гэсэн. Тэгэл тэнцчихэл амраахаа би сууст орсон гэдгсэн чинь баяр хүргэе юм дүү. Тэр нэг гоё Тэр нэг. бол мол гэж хэлсэн юм чи гів баяр хүргэе. Тэнгүүч аа би болох юм байна л. За за нам горцолж ирсэн юм байна. Та тэр үедээ болгоцсон мэт. Тэр үедээ бол гэж. Одоо юу гэдэг гэрэлтүүлэгчээр те туслахаар одоо тэгж ажиллаж явах үед одоо бас дотороо л үшээ ингээд жүжигчнэр бас ингээд төсөөлдөг боддог болсон байсан биз Тийм дээ. шүү дээ. Энэ хугацаа Тийм, хугацаанд байсан хэр бол вэ ингэж одоо те? жүжигчин. Тий. Энэ хугацаанд. Гэрэл мэрлээ тавьж байхдаа ингээд текст нэр. Би зүгээр нэг юм анзаардаг байхгүй. Болд эрдэнэ ах нэг зурганд орсон юм а ямар кинонд лээ. Тэгсэн чинь бүр ингээд 2 3 хуудсан юм ингээд текст ингээд чийжлээ суугаад байна. Суулгаал. Тэгэл за окей эхлэе гэл. Тэгсэн чинь нөгөө юу гэж юм дорн явлаа. Би бүр гайхацсан. Энэ яаж энэ үгнүүдийг суулгач ба те. Энэ байж боломгүй юм шүү дээ те. Тэгсэн чинь угаасаа ингээд айлчгүй ингээд болдгол юм байлаа шүү дээ те. Тийм. Яг тухайн үед бол ингээл Юуг нь ямар сураад те. амар энэ тусдаа өөр скил байна л гэж бодоод ирсэн бохоо. Тэгсэн чи яалчгүй л утгыг ингээл хөөгөөл харилцан яриад. Харилцан яриад. Тий. Гайхаад бүр шүтсэн. Амар шүтэл. Амар шүтсэн. Тэгэл ямар нэг ингээл хүмүүс ингээл одоо жүжигчдэр ингээл зурганд оронгуут л хараал гэрлээ тэр ингээ гэрэл мэрлийнхээ ингээ каблээ зөөж явахтаа л энэ дэр энэ цагдаад хэн тоглох вэ моглох вэ гэхээр би хажуу галс каблээ зөөгөл. Тэгээ ингээл харангууд хувцсны айгу томдчих юм аа гэж жижиг юм намхан болохоор тухайн үед чинь турхгаа байсан. Тийм шүү дээ. Турхаа байсан. Турхаа. Тэгээ хувцсны айгу ингээд том том юм нөгөө Тийм шүү дээ. өмд рос морос мангар урт мурт те. Тэгээс хасан шүү дээ одоо. Хасч болохгүй чинь түрээсээ хувцсаж чаас. Тэгэхээр чинь Тэгэл- за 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 ингээл. За за аяас нь Месси хувцсан таарахгүй. Авиас нэс. Уул нь бол шүтгдэг тэр нууцыг бол мэдчихэд мэдчихэд байгаа тий. Тий. Аа юм. Ямар нэгэн байдлаар ингээл симхи гарах уу яах бол яах юм их бол те. Чи хэцүү анги тоолсон юм уу? Юу ярьж байгаа юм би чинь баг гол дүрийнхэн дараагийн дүр шүү дээ. Хэцүү ангийн бэлгүүн дөлгөөн тэгэл хэцүү ангийн би чи бүрнэ гэдэг юм шүү дээ. Бэц. Юу ярьж байгаа юм бэ? Бүрнийхэр одоо үзчихсэн хойд үзчихсэн хүмүүс нь таних уу? Танилгүй бүрнэгээр танихгүй. Таван харын фракц гэж байгаа шүү дээ. Багштай хахуул махуул өгдөг тийм дүр өгөхгүй. Аа за. Бас юм хийгээд шүү дээ үйл. Тий, тэр чинь бас нөгөө таван хар юм ямар сандаас тэр кинонд бас шалгараагүй. Тухайд амар хавар байсан юм шиг харалцсан бохгүй бүр ингэ. Барьцааны сангаа жохор нэг өдөр явсан чинь тас хар болоод. Тэгсэн чинь маргааш нь төмрөө залгаад өгшөө юу яа яа. Үнсэл өвсөр хэцүү ингээ проб авч байна. Тэгээ яваад очсон чинь зохиол дээр нь таван хар гэдэг нэртэй тийм таван хар хүүхэд байх хэрэгтэй байна л. Тэрний азар нэг нь болж хараад тэгээ тэр кино болсон.